Сайн байцгаана уу? Заяа байна. Ингээд өнөөдрийнхөө бичлэгээр хэдүүлээ articles буюу an article-ыг хэрхэн яаж ашиглах талаар энэ бичлэгтээ үзүүлэх болно. За юуны түрүүнд та бүгдийн хөвчлэн сонсчихсноор бол a-ийг гэгүүлэхчийн өмнө n-ийг болохоор ихшгийн өмнө ашиглана гэж ерөнхийдөө 10 жил бид нар заадаг байгаа шүү дээ, тэ. Яг бичлэг хийхээр сандраад хамаг юм мартчихдаг юм байна. Хамгийн гол нь an-ыг ганц тоон дээрх нэр үгийн өмнө ашигланаа. За үргэлжлүүлье. За эхлээд хэдүүлээ их шиг гэгүүлэгчүүдээ явуулчих л да. За 20 гэгүүлэгчийн тарагдж байгаа 20 гэгүүлэгч бол байгаа. За тэгээд гэгүүлэгчүүд нь маш олон учраас зүгээр эхлээд их шигэ зэвжилсэн намар байдаг. 5 их шиг байгаа. A E I O U. A car, a bag, a door гэх мэтчлэнтэй. Тэгээд ашиглаж чинь. За n дээр болохоор an apple, an ear maybe, an eye гэх мэтчлэн ашиглаж болж байна тийм үү. За тэгвэл consonant sound одоо гэгүүлэгч аваа vowel sound буюу их шиг аваа тэрнээс хамаарч болно гэсэн үг. За жишээлбэл хэдүүлээ our гэдэг үгийг аваад үзье. Our гэдэг үгэн дээр уг нь бол урталт нь h буюу consonant байгаа боловч тэрийг silent буюу чимээгүйгээр уншдаг тийм үү. Тийм учраас энэ маань an hour гэж хурдаг ба. Тэгэхээр чин нөгөө дөрмөөсөө гадаа авчиж байгаа юм шиг болж байгаа. Тэгэхээр үг маань гэгүүлэгчээр эхэлж байгаа боловч яг sound нь байхгүй учраас яг үндэ hour гэд vowel sound-аар эхэлж байгаа учраас an hour гэж авдаг байхад. За тэгвэл нөгөөх нь дээр жишээ авъя л да. За и үсэг бол мэдээж их шигэндээ орно. Тэгтээ за European country. За European гэдэг маань тэмдэг нэр л дээ. Тэгвэл хойноос нь European country гэдэг нэр үг нэмчий. За нэг European country гэж хэлж ашиглая л да. Тэгэхээр a European country болж байна. Тэгэхээр уг нэг и чинь их шиг байхад ягаад уртл нэ авахгүй байгаа гэхээр нөгөө sound-асаа болчихж байгаа. За European country there is U. За U гэсэн sound байгаа учраас тэр чинь y буюу y одоо гэгүүлэгчний consonant sound болж хувирж байгаа байхгүй. Тэгэхээр a European country болж хувирж. За мөн нэмж хэлэх юм нь болохоор an article-ыг ямар үед бас ашигладаг гэж хичнээн нэр үгээс нь ч гэсэн ашиглаж болохгүй зүйлс гэх юм бол тоологддог болон тоологддоггүй нэр үгс гэж байгаа. За тэрийг би дараагийнхаа видеогоор ингээд шат дараатаагаар левел ахиулаад ороод явах учраас тэрийг хүлээж агаарай. За n-ийг ямар үед ашиглахгүй. За одоо жишээлбэл тоологдохгүй нэр үгсийг бодоод үзье. За ихэвчлэн нөгөө нэг юу шингэн зүйлс бол дангаараа яг шингэнэ ингээд одоо water, juice гэдэг ч юм уу те ямар нэгэн пакэжгүй гадар юм савгүйгээр хэмжигдэхүүнгүйгээр яригдж байгаа тохиолдолд дангаараа тэр үг маань uncountable noun буюу тоологддоггүй нэр үг байдаг гэсэн үг. Тэгэхээр тийм үед тэр чин тоологдохгүй байгаа юм чи урталт нь нэг гэсэн утгыг илэрхийлэх an үгийг оруулахгүй гэсэн үг. Тэгэхээр a water гэж хэлэх юм бол дөрмийн хувьд буруу гэсэн үг. За яг өдөр тутмын яриан дээр тэрнийг их аим асуудал болохгүй л дээ. Гэхдээ ингээ эсээ бичиж байгаа, шалгалтанд орж байгаа ч юм уу те. Тиймэрхүү үед бол анхаарах хэрэгтэй. За яаж тэрийг тоолж болдог болгодог вэ гэхээр a bottle of water тэ нэг аяг ус a cup of water ч юм уу тэ нэг аяг ус гэдэг ч юм уу тиймэрхүү байдлаар тоолдог болгодог. За тэгээд түрүүний a European country гэж ярьжсэн дээр нэмэт хэлэх юм бол за одоо жишээлбэл European гэдэг чинь тэмдэг нэр. За тэмдэг нэр чи ямар гэсэн асуултанд хариулагддаг байгаа шүү дээ. Ямар орон European country ямар орон юм бэ? Европын орон гэж байгаа шүү дээ, тэ. Тэгэхээр an-ийн чинь нэр үгийн өмнө ашиглах гэсэн мэт яагаад тэмдэг нэр орж ирвэ гэж бас зарим нь бодож ч магадгүй. European country гэхээр яг хэлэх гээд байгаа зүйл нь ямар орон юм бэ? Тэр орон гэдэг чинь нэр үг болчихж байгаа хөө хичнээн урталт нь тэмдэг нэр орчиж байгаа ч гэсэн. За тэгтээ сан талгаар юм ярьж магадгүй гэхдээ дунд нь тэмдэг нэр орж байгаа. Тэмдэг нэр маань бас ямар sound тэ vowel sound, consonant sound эхэлж гэнэ гэдгээс нь шалтгаалж тэр нь урталт нь орчиж байгаа юм чинь нөгөө нэг an бас шийднэ гэсэн үг. За жишээлбэл за an agent ажилтнанд an agent гэдэг үг байл та. Тэгвэл FBI-ийн одоо тийм агент гэж бодъё л та. Тэгэх юм бол
За N FBI agent. За ягаад вэ гэхээр F гэдэг үг чинь E гэдэг vowel sound-аар эхэлж байгаа учраас N FBI agent. За өөр нэг жишээ орж ирж байгаа нь болохоор за a video гэж байна л та тийм видео байгаа. За тэгвэл маш гоё видео гэж хэлдэг ч юм уу гайхалтай an awesome video. За тэгэхээр урталт нь awesome а гэдэг vowel sound байгаа учраас an awesome video болж хувирах нь. За тэгэхээр маш амархан AN хоёрын ялгааг энэ бичлэгтээ дурдъя гэж бодлоо. Тэгэхээр бичлэгүүдээ би аль болох богинохон байрлахыг хичээж байгаа учраас ингээд англи хэлийг багаар хүн хэрэгтэй хүнд нь хэрэгтэй байх гэсэн үднээс тайлбарлаад явж байгаа шүү. Тэгээд дараагийн видеоноос сайжрах байх гэж найдаж байна. Тэгээд багаар ингээд ахиулаад та нарын хэрэгтэй зүйлсийг ингээд дарааллын дагуу заагаад явбал илүү зүгээр байх гэж бодож байгаа учраас би одоо article заачинглаа шууд present perfect ч юм уу заахгүй байх гэж бодож байна. Тэгэхээр багаар би ингээд видео оруулаад явах болно. Тэгээ манай сурагчид, миний сурагчид болон өөр бас англи хэл сурахыг хүсэж байгаа эсвэл марцсан зүйлээ, ойлгохгүй байгаа зүйлээ миний видеонуудаас олж авна гэж найдаж байна. Ингээд дараагийн видео хүртэл баяртай. Өнөөдөр лайк дарж subscribe хийхээ мартаоцай. Мөн миний Facebook page-ээр зочлох болон миний Instagram-ыг орж дагаарай гэж хүсье. Ингээд дараагийн бичлэг хүртэл bye bye.